үнцэн үлдэх өв бүтээдэг барилгын салбар. Уншуултай, үлдэцтэй хизээж хуучирдгүй мэдлэг мэдээллийг шингээсэн шин сэтгүүл мэдлэж өнөөдөрч эрч хүчэн алдалгүй 150 дахь дугаараа уншигчд дан хүргээд байна. За бид ингээд вэбсайт хийгээд явж явах явцад бас яг нэг хуучны компанийн захирлууд маань цаасан хэвлэлийг маш их асуудаг байсан. Тийм учраас бид яг уламжлалт яг энэ хэвлэл мэдээллийг хэрэгслэх сэтгүүлийг гаргая гэд 2010 онд ах гаргаж ирсэн. А гол нь бидэрт нөгөө итгэж барилгын маань сэтгүүл дээр зар сурчлагаа мэдээлэл өгч байгаа тэр хүмүүсийн хувьд бол манай сэтгүүл барилга сонирхдаг хүнд очно гэдэг бол хамгийн чухал зүйл байсан. Тэр нь одоо үнтэй очно, үнгүй очно тэр нь чухал биш. Харилцан одоо хамтран ажиллаж байгаа энэ байгууллагын маань итгэлцэл тэдний одоо энэ хамтын ажиллагааны үр дүнд яг энэ сэтгүүл өнөө хүртэл 150 дугаарыг гаргахтаа нэг сар тасраагүй ингэж гарснаар бол бидний хувьд бол бас энэ сэтгүүл амжилттай болох бас үнтэс болсон гэж боддтой. 15 жилийн хугацаанд бол бид улс төрөөс хараат бус барилгын салбарын бараа мэдээллээс хол байхыг одоо гол чиглэлээ болгож ажиллаж ирсэн байгаа. Гэрэл гээтэй мэдээллийг түгээх за тэгээд салбарынхаа одоо эрдэмтэн мэрэгдийн дуу хоолойг мэрэгжлийн хүмүүсийн дуу хоолойг төрийн байгууллага одоо шийдвэр гаргах төвчний хүмүүст хүргэх чиглэлд бол үндсэн чиглэлээ болгож ажиллаж ирсэн байгаа. Барилга хот байгуулалтын яам, барилгын хөгжлийн төвтэй хамтраад салбарын одоо барилгын одоо 12 нэр төрлийн гол нэр төрлийн барилгын материалын судалгааг бол сар болгон гаргаж ингээс сэтгүүлээрээ дамжуулж зарладаг болсон байгаа. За 2020 онд одоо тэр ковидын хөл хорионы үеэр бол бид нэр яг сэтгүүлээ онлайн руу шилжүүлээд заавал цаасан хэвлэлээр биш одоо тэр төлбөрөө төлөө татаж авдаг хэлбэр рүү олоо шилжүүлсэн байгаа. Барилгын салбар бол тэр чигээр хөгжлөгдсөн салбар. Тийм учраас төр хувийн хэвшлийн хоорондын уялдаа хангахад ямар нэгэн мэдээллийн хэрэгсэл бидэнд дутагдж исэн энэ орон зайг барилга цагийн үеийн сэтгүүл маш амжилттай хэрэгжүүлж байгаад бид баяртай байна. Манай тэр сэтгүүлдэр тавьсан мэдээллийн дагуу манай сэтгүүлийг олж уншлихаа дагуу бидэнд хандаж энэ одоо үйлдвэрт хөрөнгө оруулалт хийхэд ямар боломжтой байна. Ингэж одоо хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүст мэдээлэл дамжуулж тэр мэдээллийн дагуу тэр асуудлыг хөндсөн хүмүүстэй уулзаж холбогддог ийм сайхан гүүр болж өгч байгаа нь хамгийн том ололт. Оросд байдаг ер нь бол Польшид байдаг сэтгүүлүүд бол яагаад Монголд байж болдог юм блээ гэдэг гадаадын үзэсгэлэнд явахаараа гадаад руу аяллаар явахаараа бид нар харддаг байсан. Монголд барилга юм нэгэ сэтгүүл үүсгэн байгуулалт бол бид нар хамгийн түрүүнд хамгийн сайн байршил дээр манай компани реклам зурчлага байрших ёстой гэдэг хамгийн анхнаасаа бол хамтарч ажилласан. Үзэсгэлэнгийн үед тарагдах сэтгүүл дээр фокуслож нэлийн реклама байршуулдаг. 2 сар, 3 сар эсвэл 9 сар, 10 сарын сэтгүүлүүдээр бид нэлээ их өөрсдийнхөө мэдээллүүдийг өгдөг, шинэ бүтээгдэхүүнүүдэд танилцуулдаг. Тэр нь бол худалдаа авахч нарт бол хэрэглэгч нарт бол нэлээ хүрдэг байх гэж бодож байгаа. Барилга үйл хөдлөлийн тухаалсан сэдвэр олон жил тэр тусмаа 15 жил ингээд тасралтгүй үйл ажиллагаагаа явуулаад дугаараас дугаар хүртэл хүмүүс хүсэн хүлээдэг ийм сэтгүүл болно гэдэг маш их тууштай болон туйлбартай хөдөлмөрийн үр дүн гэж хаардаг. Барилгын мэн сэтгүүл өнөөдөр нийтдээ 3000 гаруй байгууллага хүмүүст хэрэглэгчтэй болсон байна. Анхаарснаас хойш 150 дугаар гаргасан байна. Мөн одоо энэ хэвлэл мэдээлэл сэтгүүлдээ гаргадаг үндсэн гол асуудлуудаа барилга цэгэмэн гэсэн цахим сайтэд тавьж энэ бол одоо бас 3000 гаруй хэрэглэгчтэй болсон байна. Одоо барилга цэгэмэн эсвэл бүх мэдээлэл авчихсан шүү дээ. Яг үүндээ бол би нөгөө үүсч байгаа холбоо учраас эндээс хүмүүсээс авах мэдээлэл сэтгэлдээ нэг улс уутай ингэ уулзахт бол а тэн дээр тийм юм байсан, энэ дээр ийм юм байсан гэсэн ойлголт хэрэглэл байгаа байхгүй. Тэр үнэ бол арена одоо жоохон бодиттой байх шиг юм байна. Тэр би мэдээллийн орон зайд бол манай салбарт бол яхараггүй одоо томоохон байр суурийг эзэлсэн одоо хүмүүст бол бодиттой мэдээлэл хөрөгдөг ийм одоо сэтгүүл гэж одоо ингэж үтж байгаа.
Тэр 2000-ад оны одоо барилгын салбарын сэргэлтийн үед барилгын салбарт бол одоо барилгын эмийн гаргадаг мэдээлэл бол үнэхээр их дутагдж байсан. Тэр үед бол барилгын эм нь бол төрийн захааны байгууллага, хувийн компани, барилга үйлчлэлтийн байгууллагууд, сургалтын байгууллагууд, жирийн инженер тийм ээ, албан тушаалтнууд энэ бүгдэд нь одоо өргөн хүрээнд хэрэгтэй ийм мэдээллийн орон зай байгааг бол их сайн мэдэрч одоо амжилттай үйл ажиллагаа явуулсан гэж боддог. Бүхэл бүтэн хот суурин газар, бүх одоо төрлийн орон сууц, олон нийт иргэний бүх төрлийн үйлдвэр хөдөө аж ахуй ямар л одоо барилга байгууламж байна, тэр бүхэн лөө бол орж хандаж, тэр бүхнийг илрүүлж, сурталчилж, сайн мөөг нь одоо ялгаж дэлгэж тавьж яадаг ийм сэтгүүл. Ялангуяа манай барилгын салбар юм. Тэнд одоо ажилладаг бүх хүмүүс бол нөлөө өгөх ийм сэтгүүл баг. Нөлөө гэдэг утга нь өөрөөр хэлбэл хүн тэндээс сайн мөөг олж харддаг, зөв буруугаа мэдэрдэг. Цаашаа яахаа энэ сэтгүүлийн тэр үг хэл дотроос олж авдаг. Олж өгөөл энэ сэтгүүл нь магадчгүй гадаадын одоо орнуудтай бас холбогдож, гадаадын босоо жил төсөөтэй сэтгүүлүүдтэй бас холбогдож, өргөн хүрээнд ишөө их сурталчлах нэвтрүүлэг ажиллаа хийх болтугай гэж ерөөмөр байна.